Төрийн шагналт соёлын гавьяатай зүтгэлтэн зохиолч Дармын Батбаярын зохиол Цахилж яваа Гөрөөс. 7-р хэсэг. Дөнгөж нүүлгэж буулгачхад мордсонд нь дэжид дурамчхан хоцроо гэдгийг Дамб мэдсэн боловч явхаас өөр арга түүнд байсангүй. Бодохгүй нүүн гэж тогоохүүд хэлснэ нь бодогдсон. Хонод өнжүүд алга болчихтой зэрэг ер нь юу бодож байгаа бол. Дэжид рүүгээ эргчихсэн болов уу гэж санаа нь зовж байгаа байх та. Гэж бодохоос уламж яарчээ. Нөгөө гэвэл нүүхийн урчны явдлаас болоод тэрв дэждийг харахаас өрөвдөх сэтгэл төрн. Ийм амтны чинь оргичхоод цаашдаа яаж амтэр гэх юм. Надаас өөр хэн энэнд хань болох юм? Юу ч болдог болсон дэрэгт нь явж байхад насыг барья. Энэ нь сэтгэл төвшин явбал би яах вэ гэсэн бодол төрн. Энэхүү бодлоо эргцүүлэн бодохоор удах тусмаа энэ бодол нь тамирчин. Энэн дээр дэжид ойлаад гуйчих юм бол үнэхээр тийм явдалд хөрөгчих юм шиг санагдсанд гэнэт энэ бодлоосаа айн элдвийн өрөвчхөн сэтгэл төрхөөс өмнө дэждийг сэхэ авахаас өмнө явчихыг гэж боджээ. Дамбыг мартахад дэжид юу ч хэлсэнгүй. Дамбч нүрээд нь зүрхлэн харж чадсангүй. Хөөн гэрийн хаяа налан хойноос нь харсаар хоцорчээ. Энэ удаа төрөөчийн богц тохоод мордж байснаас нь илүү хэцүү байлаа. Одоо л ихнэр хөөхтэй бүлтгнүүлэн орхиж байгаа юм шиг бодогдсон өгч хэлээгүй. Нулимс ч унгахгүй хэрнэ. Хөө ихнэр хоёр нь дэл хувцсных нь хормоо морьных нь дэл сүүлнээс чарга уцалт нь зууралдаж эргээд очдог юм билүү гэхээр тогоохоо араар нь сундлан нүцгэн гараараа морийг нь гуйтан буймт санагтахад хагацхан ч зовлон учирхан ч зовлон аль аль нь шанал мэт бодогдсон баахан гэлдэрчээ. Төвнийг очиход тогоохоо санаан дурамгүй баярлан огцсонд ирэхгүй тэндээ үлдчихсэн бол энэ бүсгүй яаж зовж шаналж тарчлах байсан бол гэж бодохоос тогоохоогийн зовлонгийн дэргэд дэждих юуч биш юм шиг дамбад санагдчээ. Тэр шин тогоохоо чэла үнэмшгүй байх би чамайг ямар их сансангэ ганц сонход ингэтлээ санах гэж баймгүй юм та гэж бодсон хэрнэ болоогүй санана гэдэг олонцоо хонохоос шалтгаалдгүй байхаа өглөөс ирчхэд л өнөө шин дахиад ирэхгүй бол яанта гэж бодхоос цайч уух дурггүй хурч байсан хэрвээ чамайг өнөө шин нэрээгүй бол би яах байсан болоо айгүй бол ичихгүй хүрээд очих байсан болов уу намайг нэг л хачин байсан болохоор тэгсэн үү ээж гэсэн зөөлөрч гарч ороод л намайг ийм тийм юм хийч гэхгүй байсан гэгчлэн эзгүйд нь юу бодсон санснаа ярьсан хэрнэ урчин дэжидтэй унтсан уу хүүгийн өвөртөлж унтсан уу гэдгийг асуух гиснэ. Дэжидтэй унтсан гэвэл яана гэхээс асууж зүрхлэхгүй байгаа нь түүний нүд урул хөдлөх хөдөлгөөнд нь ил байсанд дамб хаа унтсан юу болсон ямар шуу юм бодож ярьснаа бүгдийг нэгд нэгэнгүй ярьжээ. Дамб үүнийг зөвхөн тогоо хүүгийн сэтгэлийг засах гэсэндээ ярьсангүй. Ярин л ярмаар санагдсандаа ярьсан бөгөөд ярьсан хойно өөрөө ч гайхахад хүрв. Урд өмнө энэ мэт аарсаар явдлыг ярих нь бүхэл юу бодож санаж явдгаач дэждэд ярьж яваагүй. Дэждэч түүнд энэ мэтийг ярьдгүй байсан юм уу? Аль эсвэл ярьсан ч анзаардгүй байсан юм уу? Санаанд нь үлдсэн юм үгүй вэ? Ерэн дамб сансан бодсноо хүнд ингэтлээ дэлгэж явсан нь ховор. Харин тогоо хөөдөл хамаг юм аа ярьчихсан энэ тэрэг зөвлөгсөн гэж боддог болжээ. Зөвлөхөөс жаргахгүй гардаг байлаа. Урд нь нүүх суух арилжаа наймаа аль бүхнийг толгой мэдэн шийдэж явахдаа энэ юу гих бол тэр юу гих бол гэж нэгэхэн ч бодож явсангүй. Гэтэл одоо юух нэгч ганцаар шийтгээсээ эргэлцэн ингчхэр хоёр хөгшний сэтгэл санаанд таардаг болов уу үгүй болов уу тогоо хүү юу гих бол гэсэн бодол төрөн яах вэ ихив хэмээн дэлг өвгнөөс асуух боловч цаадах нь дамбын ажил хөдөлмөрт няхуур сүрхийг нь анзаарч харин ямар юм бдэ гэж өөдөөс нь асуу. Ийм үед дамб тогоо хүүтэй зөвлөе асууй гээлтэйч биш бодсноороо шийдэн ингэж хийснийхээ дараа энэ маань зөв болов уу буруу болов уу гэхээс тэдний сэтгэлд нийцээ болов уу яагаа бол гэж зовнон. Энэ бүхэн өөрийнхөө төлөө бус ямагт бусдын төлөө бусдад хийж байгаа ажил мэт
сэтгэлээс нэг л хөндий санагдан халивд хүний ам харж явах амарч юм даа гэж заримдаа бодох авч тэд өөрсдөө шийчгэж чадахгүй дээч бос дамбад өөрөмсөг хандаж байгаа да дамбыг хүндтгсэндээ тэгж байна гэдгийг ухаарч түүнийг ухаарах тусмаа буруу зүгөө шийчихгүй юмсан гэж мэрийн сэтгэлд нь юм хийчихгүй юмсан гэж боддог байлаа. Энэ бодлосон үүдэн тэдний сэтгэлд нийцсэн эсхийг мэдэх гэж тогоо хөөгөөс битүүхэн тамдах энэ төр мэдэхгүйгэн асуух яах вэ ийх үг их болжээ. Тогоо хөөч дамбын энэ байдалд дуртагаар үлбарм ялангуяа дижитийн тухай бодсон санснаа нэг нүгөө ярьсанд нь баярлан өөрөө ч тэр тухай юу бодож санаж явдгаа ярихсан хэлгсэн гих авч тэр тухай дамб хөндөж ярдггүй байсан болохоор хээл дотроо бодож явдаг байсан нь эл яриагаар задарч чамайг би давхиж очиод аваад ирэхгүй ч гэсэн яагаад ч юм дижитийн өмнө буруутай юм шиг санагддаг. Эхний үед дижит гинэт давхиад ирвэл яана гэж бодхоос хүний юм хулгайлчихсан хүн шиг айдас хүрээд тэр зүгээс морьтой хүний бараа харагдахтай зэрэгэл дотор зарс хийхэд явчихдаг байсан. Хүн ер нь айснаас л элтви муу юм боддог байх. Чамаагч гэсэн буцаад явчихвээ гэж айдаг. Буцаад явчихад хойноос нь очиад эргүүлээд аваад ирэх байхгүй шүү дээ гэж бодхоос л миний гол харалтгий. Тэр мөрнөөсөө ч болдго юм уу? Би чамайг малд явуулахч дурггүй. Эцгүйхээр ганцаар яваа хүн юу ис бодох вэ? Элдв юм санаанд норохыг хэм бай гэх үг гэж бодогдоод хамт байхад байвал сэтгэл амар санагддаг. Царай зүсээ хуваалцаад суугаа юм чинь яалаа гэж элдв юм бодох вэ? Би хэлж чадахгүй. Хүний тэрхэд байж байгаад тэр хүний тухай ч юм уу? Аль эсвэл ямар нэг юм бодоод хэлэхгүй бай гэхэд болохгүй. Тэр хүн царайг нь хараад л юу бодож байгааг минь мэдчих юм шиг санагддаг. Дамаан чамаас бол би бодлоо нууч чаддгүй юм байна лээ. Чи дорхноо л мэдчих шиг болдог. Заримдаа би тэднийг эргчгээд эргэж хэлий гэж сансан хэрнэ эрэхгүй болчих юм шиг байгаа гэж бодогдоод хэлж зүрхэлдэггүй. Бороо гэж мэдсээр хэрнээ би чамаг очиод байхасаа гэж боддгүй. Яхад ч юм би дэчтэйг натаас бүхий л талаараа илүү байхаа гэж сандаг. Тийм болохоор л айдаг байх. Гээд гэнэт дуугүй болон дамбыг мэлийтэл ширтэнэ. Яав гэж дамбыг асуухаар тогоох үү? Их ярих тийм ээ. Би тэндүү чалчаа тийм биз? Зүгээрээ. Үгүй зүгээр биш. Сүүлдээ ярих юмгүй болчихвол яа? Ярих юмгүй болох гэж яаж байх вэ? Гэлээч гэсэн баг ярих нь л дээр. Тог руу хооронд бараг дуугардгүй. Тийм болоод л насаараа хамт явдаг байх. Ярдгал байлгүй дээ. Нэгэн зогсчихсан, нөгөө нь тойроод л тонголцоод л далавчаа дэрвэлзүүл хайдал чухам юу гэхч болж байгаа юм бүүмэд жигтэй хэл юм болตก шүү дээ. Тэгхтээ бидэнд дуулт гаргүй шив нэлтдэг чим билүү хүн ямар ойрт болох биш. Тэгээд ч ярьснаас биш ярдгүйгээс яриха болчихснаас л хамаг хэрэг үүддэг байх шүү. Би ч ярихгүй байж чадахгүй л дээ. Гэхдээ би заримдаа тэгж боддгийн. Ярьсан л дээр. Чамд сонирхолгүй санагдвал яах юм? Өөр юм ярь гэхгүй юу? Яриад ч залхуутай байвал яах вэ? Дуугүй бай гэхгүй юу? Чи тэгч хэлэх үү? Хэлнэ. Хэлээрэй заа юу? За. Ер нь миний хийсэн, хэлсэн ямар нэг юм сэтгэлд чинь хүрэхгүй бол чи заавал хэлж байгаарай. За. Би ч бас чамд хэлж байна. Гээд тогоох үү? Түр азанснаа. Би чамаас нэг юм асуух уу? Гэв. Дамб түүн рүү харснаа. Тэгээ тэг гэв. Тогоохөө түүний харснаас дайлдрын түүний цээжинд нүрээ наан. Боли яах вэ? Тэгтээ тэргүй мэдэх юм чинь гэд дуугүй болов. Дамб ч юу вэ? Хэл барьч гэж шавдуулсангүй. Толгойг нь энхрээлэн ээлнэ. Энэ нь чи дижитэд хайртай байсан уу гэсэн асуулт болохыг дамб гадарлав. Өдөр нь дамб тогоохөг дижит гэд дуучихсан байж. Энэ хүн асуултанд өөрөө ч юу гэж хариулахаа үл мэднэ. Цэргээс дөнгөж халагдаж ирээд байхад нь дамбад нутгийн бүсгүй чулийн дотроос дижит сайхан харагтаагүй гэж юу? Үеийнхэн залуусыг хорлоо чамд их л сайн билээ. Хорлоотой суучхаач сайхан хүүхэн шүү дээ гэхийх ч тоолгүй. Дижит рүү тэмүүлсээр байхад суучхаагүй гэж юу? Эцэг эхээс орон гэр мал хөрөнгө тусгаарлан хийх бүтээх санах хүсэх
баярлах, цэнгэх, цөм өөрсдийн дур хүслээр болж ирсэн айл гэрийн анхны амьдрал жаргалтай байгаагүй гэж юм. Цаана хүлээсэн хүнтэй юм биш байгаа. Намайг тоохгүй юм биш байгаа гэж түүнийг төгшүүлж явсан хинц ногоо шиг нялх залуу байсан бүсгүй дэчид биш гэж юу? Хэмээн бодоход хайргүй байсан гэж дамб хэлж чадахгүй санагдна. Гэтэл одоо яхад ийм болов. Тэр анхны хайр хайчв. Ерөөс хайр сэтгэл гихч он цагтаа цог оддөг юмсан ч сэтгэл гихч яхаар хөрч хөндөрнө. Сэтгэл хоёр нь гихч нь энэ. Дэжидтэй анх очирч дэждийг хайрлаж байсан тэр хайр энэ мөн гэж юу гэж бодохоор яагаад өөр тус тусдаа онд ондоо санагдна уу гэдэгтэй ч хариу бас үл олох тул энэ мэт юм битгий асуугаасай гэж бодов. Үнэн чанартай энэ асуултын цаана тогоо хүүгийн асуухсан гэж бодож явдаг. Надад хайртай юу гэсэн асуулт байгаа гэдгийг дамб гатарлаж байла. Гэвч тогоо хүү асуусангүй. Шин нутагт буумагц дэлэг өвгөн дэлүү гэрийнхээ юмыг гадаа хураан дотор нь хоёр хөгшин ор дэвсгэр авдарсав зуух ямдан тавин нэг ёсондоо хоёр хөгшин дамб тогоо хүү хоёроос туурга тусгаарлжээ. Энэ нь тэр хоёрт юух нэгч орондоо орцохсон хойноо шивнэлдэх гэхгүй хизээ дуртай цагтаа ярьж хөөрч энэж хөхөрхөд таатай болсон боловч тогоо хүү мөнөөхөө дахин асуусан ч үгүй өнгөрчээ. Нүүдлэр тарих толгооноос хурц наранд шарагдаадч тэрв. Бомба хөгшний хууч хөдлөн хэдсэн тул дамб эм авхаар сум нэгдлийн төв аргатаа бага өвгөнтэй дайралдан тэндээс хөөдөө тонгор хөдлөн авч өгчлгөөд яаран эргэж ирвэл гурван хоногийн дараа хатланд яв гэсэн зар баргадын төвөөс ирсэн байла. Хуучин баргадаас тогоо хүүгийн баргадад шилжээгүй тул явхаас өөр аргагүй болж хоолонд хадуур хуура бэлтгэхээс эхлээд ойр зуурын ажил доороосоо ундран чөдөр ногт зангидан суух зав гарсангүйд хэрэггүй л дарханыхаа багжийг авчирлаа. Ядаж хилээгүй аваад ирсэн хэмээн сэтгэл зогнох боловч яах ч арга дамбад олдсонгүй. Зөвин өглөө давхиж очичхоод учир явдлаа ярин сэтгэлийнхэн сэвийг арилгахчаад орой давхиж ирж болмоор бодогдовч дөнгөж сайхан эргэж ирчихээд бас дахин явна гэхээр тогоо хүүгийн сэтгэлд юм хийчих болов уу гэж батна. Тэгээд ч олон хоног эзгүй явах гэж байгаа болохоор тогоо хүү аль болохоор хамт байхсан гээд байгаагаас гадна хадланд явах хүмүүсийн нэрс дотор хорлогийн нэр байгаа явдал битүүхэн хартах сэтгэл тогоо хүүд төрж байна гэдгийг дамб мэджээ. Уг нь хорлоо дамбыг хүлээгээд хүнтэй суудгүй юм гэнлээ гэсэн дэл сул яриа тарчихснаас биш дамб хорлоотой сэтгэл ярьж явсан нь үгүй ажээ. Энийг л дамб тогоо хүүд ярьсан байжээ. Хорлоо дамбад сайн гэдэг нь үнэн бэлээ. Бүр дунд сургуульд байхаасаа дамбад сайн байсан бөгөөд сэрэгт байхад нь эгэлж ирийн хэрнэ хүсэн хүлээдгээ битүүхэн цохолцуулсан захаа бичдэг байжээ. Дамб 2-3 захаа авсны эцэст ажил сурлах, нутгийн цэргүүд хэн хаан байгаа зэргийг товч тооцсон хариу өгдөг байлаа. Хорлоо түүний байдлыг мэддэг хэрнэ сэтгэлээ нь татаж авч чадсангүй. Цэргээс ирсэн хойнонч гэсэн түүнийг битүүхэн харуулдан уулзаж учрахыг эрэлхийлэх болсон учир. Дамб түүнээс битүүхэн зүхтаан дайрлахгүй хичээн заримдаач надад найдаж хүлээд суухын хэрэггүй гэдгээ нийн нүгэн хэлмээр санагдавч хорлогийн хайргуйсан харц бусадтай зүгээр ярьж хөөрч байснаа. Дамбтай уулзгаараа царийн час улаан үгээ олж хэлж чадахгүй ээрэн арчаагүй бүрэг дорой болчихдгийг бодхоос өрөвдөн нүрээд нь эгцлэн харахаасч халширдаг байжээ. Тэгээд ч удалгүй дэжидтэй суун энэ бүхнийг мартхансан хэрнэ одоо хүртэл хүнтэй суугаагүй яваагийн дуулах бүр буруутан нь өөрөө юм шиг санагдан зовсон цагт нь тос болж явах юмсан даа хөөрхий гэж бодох боловч түүний тусыг хорлооч босод хүмүүсч буруугаар ухаж мэдэх тул яаж чадахгүй гагцхүү хол явахыг эрмэлздэг байв. Дамбын энэ байдлыг мэдэх зарим залуус дөөрч гсэн юм да хэд хоног ашиглаж байгаад хайчихгүй гэдэг байла. Иймг сонсохоро дамб дотроо хорлоогүй морч тэдэнд ундууцсан зохолдох та
Тэгээд байвал бүр суучгалтай нь бэлээ гэж хүртэл бодох боловч яагаад ч суухгүй гэдгээ мэдрэн тэрхүү бодлынхаа ямар өнгөц хуурамч болохыг зөвхөн тэр шалтар балтар залуусын үгний өшөө төдий бодол болохыг ухаарна. Заримдаа ч хорлоод уурн хөрдөг байлаа. Ялангуяа дижитал руу тэмүүлж явах үедээ хорлоогийн тухай элдв юм дуулчихвээ гэж бодхоос сэтгэл нь дөгшнө. Дижитийн найз хөөхн дулам дайралдан хорлоо дижит хоёрыг мөргөлдүүлчих видэ гэж ихэл яацгүй хэлэхтэн иш эндэсгүйг ярьж буй тэр хүүхэнд бус бэ дамптай явдаг энтер гэж амтнд зарлаад явдаг юм уу хаашаа юм гэж хорлоод уурн хөрч давхиж очоод уур омгоон дарагдтал хэрэлдмээр бодогдож байжээ. Харин дижит хорлоогийн явдлын үнэн мөнийг ойлгосон ч юм уу тоосонгүй ч юм уу тэр тухай юу ч болсонгүй өнгөрсөнд дамбч төдөлгүй хорлоог мартжээ. Тэр цагаас хойш дамб хорлоогийн өөртөө сайныг мартсан мэт дайрлцсан үед мэд ус мэдэн энтэйч ярьж хөөрдгөөрө хэд гурван үг солин хорлоогийн харц үг яригч анзаархан болсоор өдий хүрсэн бөгөөд энэ удаа тогоохоо эртний явдлын үх түүхийг мэддэг хүний өнгөөр хорлоогийн нэр байналаа гэд түүн рүү жогтой харснан энэ бүгдийг дамбад эргэн санахад хөргөж тэр бүгдийг тогоохоод ярих гэж бодсон боловч ярих далим гарсангүй байсаар дамб хадланд мордчээ. Нөгөөдөр бид хоёр хоноо туугаад говь яв. Тэнгэр тогтон байвал хэд хонохыг бодно. Та хоёр үнэ малаас аагаад зав цай гарвал ганц хоёр шуудаа таан түүн үз гэсэн. Дижитийн шийдэмгийн үгийг дуулаад бага өгөн жаахан дуугүй суулснаа. Малаан бодвол буруу нь юу байх вэ? Болохгүй энэ ч юу байх вэ гэлээ гэхэд угаа тэгээд санаанд чинь багтаж байгаагаас хойш бид хоёр юу хэлэх вэ? Хоёр зур болох бүтхээр нь таан хүмүүл гоочлон өвөлжөө бууцаа додом тус хийгээ тэл байж байхаас юмгээч мэдхэв хэрэг болж юуны магад миний мөг халибрийг аваад яваарай гэснээс ондоо юм хэлсэнгүй. Тэгээд явх өдөр нь эртлэн босож юм хомнаас нь төхөөрөлдсөн тэмээг нь хомнолцож тогоо шанаг майхан сэлтийн ачилсаж өхөр хөгшин төгөн хоёул иржээ. Айлын хоёр хөгшний энэ байдалд дижит нэг талаар баярлан нөгөө талаар авч явах юм дотор нь боодолтой яваа хөрөл гөрөөс нь анзаарчихвээ гэхээс ясна хавталтсан хурдхан ачаалаад хөдөлгийн төс болсон боловч тэд огт анзаарсангүй хавцарчээ. Отард гарсан эхний хоёр өдөр дижитийн сэтгэл ойрын мод байгаагүй гоцгой шин сэргийг баясал дүүрэн байлаа. Хэн хүний шийдсэнийг бас хэрхэх яхаа өөрөө шийдсэний урам сансан бодсон нь хэний ч дургүйцэлтэй тулгарлгүй хүссэнчлэн бүтсний баяр. Цаашдаж энэ хот айлын ажил үйлс гахцгүй түүний хүсэл зоригийн хэрэг бөгөөд дижитийн ярьсан хэлснээс зөрхөн үгийг мэдрэн ахин дахин захирахын хүслэн амьдралын утга учир бүхний гогцоог атгахшсан мэт санагдахын омог энэ бүхэн түүний сэтгэлийг урд урдийнхаас өөр илүү баян тансаг болгон улмаар энэ хязгаар хэрэгхгүй хөхтөнгөр ээл хөл их гов саяж яваа хорхоо шавьчны дэргэд өдрийн од шиг цөөхөн хүмүүс хичнээ наслан гэж бие биендээ хар буруу санаж бие бие муучилж явах юм да гэж бодом. Өөрт нь жаргалтай л бол болоо хэмээн дамбыг цагаатгаж хөөрхийг харанхуй шин харааж зөвхөн юунд ч хөөвдөө хэмээн жигждийг өршөөх сэтгэл төрөн энхүү сэтгэлээс нь бас өөр сэтгэл ундран өдий наслахтаа ер хэний гомдоож хэнд аж тус болсноо бодоход гомдоож л явснаас аж болсон нь үгүй мэт санагдна. Ялангуяа нацаг гэхч хазгар залууг хүүхэд ахуй цагтаа насан туршид нь мартахааргүй гомдоосон мэт санагдан тэр цагийн явдлыг өчигдрийнх луга ижил тов тод санав. Тэгэхэд тэд 6-р ангийн сурагчд байжээ. Нацаг дижитийн зэрэгэлд ангид сурдаг. Завсарлага бүхнэр хааны газраас ширтэж байдаг. Түүнийнч үеийн охид анзаарчсан холбоч шоолдог. Тэрэнт нь ангийнхаа тоон цаа юм уу бэйн тамирт тэргүүн хөвгүүдтэй нэр холбогдсон гэж хүсэж явдаг дижит дургуйцэн нацгийг үзэн ядаж ичиж зүгтаадаг байжээ. Нэг өдөр дижитийн ганцаараа явж байтал гинэт урдаас нь замын отон зогсож байсан нацг гарч ирсэнд дижит давхийн цочиж тэр уурандаач тэрв нацгийн өгсөн бичгийг авч ураад нүүрөт нь цацчихад гүгээд явчихжээ. Түүнээс хойш нацгч дижитийг энд тэнд амдах завсарлага бүхнэр ширтгэн үгүй болж голцоо хааныг мохрын цонхн дээр цааш харан зогсох юм уу
Дэждийн явдаг замаас холуур уламж хазгар болчихсон юм шиг хазганан яваа харагддаг байлаа. Дэждэч өөрийн хийснэг зөвтөөд тооцсон нацагтай холбож шоологдох ичгэвдрийн юмас ангиж ирсэндээ санаа намран төдөлгүй нацаг хаагур юу хийж явдаг сүулдэ юу болсныг мэдсэнгүй. Нэг үгээр хэлэхэд Дэжид орчлон дээр тийм хүн байгаа эсэхийг ч мартжээ. Гэтэл гэв гэнэт эзгүй говьд өөдөөсн дөрөв нугалсан бичиг сарваж байгаа нацаг нүдний өмнө цас шиг бутарч байгаа цаасны өөдсүүд түүнийг дагуулан ширтсээр хэрхэн газар унахын харан зогсох нацгийн харц санаанд нь урган цас малгайлан хаялах бүрт анхны хайрын зурвсаа уруулсан тэр өдөр нь гашуунаар дурсагддаг байхтаа гэж бодхоос хүний өрийг хэрхэн гомдоосноо одоо мэдрэн эхнэр хүүхэдгүй явдаг бол гойж байгаад ч болов хань ижил болж хазгар тоглонгийн марттал жаргах юмсан гэж бодсноо дүүнээсээ даймжран. Тэгвэл хүн юу гэх бол мэдээчийн хэрэг нацгийг өрөвдөд суучсан гэхгүй шалдаа боочлгийн үгүй яадгийн тэгх тусман суучхаад хоорондоо атаархмаар сайн байх юмсан. Тэгвэл дамб яах бол гэсэн бодолдоо хариул болох бөгөөд цаашдаа хэнэгэн хүнтэй сууч түүндээ дамбаас илүү сайн болчих тийм цаг хэрвэл яана гэж бодхоосч айх шиг ичигчиг санагдан бушуухан өөр зүйл бодохыг тэр дундаа дамбын тухай аль болохоор бодохгүй хичээн хүнд хэлэх нь бүх хэл өөрөө ч ичгэр хүсэгдэж байгаа нууц хүсэл инхрийлэн дарж чадахтаа гизэндээ тээж яваа хөөхтэй хурдхан гараасаа цээжэн тэнийтэл үнсэж инхрийлэх юмсан гэж хүссэн. Одоо ч бид хоёр нэг охинтой бол болоо гэж нэгэн цагт хэлж байсан дамбын үгний хариу болж охин төрөөсэй. Тэгээд бас хясаатай юм шиг тогоо хүүгээс хүүхэд гарахгүй байгаад байхаасай. Тэгвэл дамб яах бол гэж дахиад л бодно. Ер нь дамбын тухай альва бодол явн явсаар дамб одоо тогоо хүүг тэврээд хэвтэж байгаа шүү дээ гэдэгт хүрч гол нь харлан хоолой зангирдаг байлаа. Харин бараг бүх эрчүүл хадланд явж байгаа болохоор дамбч мөн зайлшгүй хадланд яваад эзгүй байгаа гэдэгт санаа намарсан юм уу? Эсвэл ерөөс сүүлийн энэ өдрүүдэд түүний сэтгэл санаа өөрчлөгдөв тэрв? Дамбаас салаад өч төчнөөн жил болчихсон юм шиг дамбад гомдж байсан гомдол уур цөм үгүй болж болбол яаж игээд тус болж явах юмсан хүүгийн үй үй уулзуулж байх юмсан гэж бодох болж энэ гөрөөсийг би яахан авчирва эцгүй хойгор ирээд авбал аван л биз дамб мэдчихвэл муухайлын болж байгаа юм гэгчлэн уучуу сарвал юм бодох. Хүнч гэсэн эхний хоёр өдөр гүйж харайж, энэж хөхөрч, энтер амтэн ургамал сонирхон, шүдамаа хөхөрч харалтлаа хармаг эдэн, маргаашил отроос буцчих гэж байгаа юм шиг хоёулаа олон хоног шүү хэмээн. Сүүлийн үед дуун цөөрч, энтер юм гөлрөн олигтой тоглож наадахчгүй байсан нь үгүй болж, савл хийвэл тоглоом наадам, гөрвөл хөөцөлдөн, бүрэнхээ болмогц хоол чийдэлгүй унтчихдаг болжээ. Энэ байдал дижитийн сэтгэлэг уламж амар тайван болгож, алсын уул, дэрэгдэх бут сондуул, өвс ногоо, алгэрэн чулууг харахад танигдшгүй нууцыг хадгалан анир чимээгүй хөдөлгөөнгүй байх авч, дуугүй ширтээд байхаар тэрв нууцанд нь нэвтэрч ухаарч байх мэт хачин сэтгэл төрөх бөгөөд, чухам юу билээ хэмээхэд эргээд хэлж чадамгүй байх ажээ. 7 дугаар хэсэг төгсөв.